Ингээд төв замаар. Сайн байцгаана уу, эрхэмсэг хүүхэд багачуудаа. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт шарын голчуудаа. Аав ээж, эмээ өвөө, ах эгчийн амин эрдэнэ, эх орны баясгалант ирээдүй, хөөрхөн жаахан хүүхэд багачууд та нартаа олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Гэр гүйгүүлж ирсэн жаргалууд минь, нэр шивнүүлж төрсөн үрсүүд минь, ээж аавынхаа алган дээр дэгэж дэрвсэн бяцхан үрс минь, эрвээхэй хонгор зангаараа дэлхийг догдлуулсан багачууд минь ээ. Ирээдүйн их итгэлийн гал болсон та нартаа эх үрсийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Уяхан аашинд чинь хатуу бүхэн зөөлөрч, уран хоолойд чинь сэтгэл бүхэн нялхарч, гүвэн зөөлөн дуунд чинь үр бүхэн тайвширч, бүсгүй хүний эрдэм агуу төгс билээ. Эрхэмсэг хүндэт хатангоо ээжүүд та бүхэндээ эх үрсийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Ингээд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр эх үрсийн баярыг албан ёсоор нээж өгнө үү хэмээн Шарын гол сумын засаг дарга Хамсүрэн танд микрофоныг шилжүүлье.